Шинэ өглөөний наран урган мандлаа. Хөвсгөл аймгийн Tosontsengel сумын 3 дугаар баг Асхтын гол Дэлгэр хаан уулын өвөрт нутаг нугын иргэд өөрсдийн санаачилгаар нутгийнхаа уулсыг тахихаар цугларч байгаа юм. Tosontsengel сумын 3 дугаар агт мал маллан амьдардаг хөдөлмөрч олон иргэд бий. Тус иргэд нэгдэн нээлж зоргол ой нөхөрлийг байгуулж нэг нь нийтийн төлөө, нийт нь нэгэн төлөө гэсэн зорилт дэвшүүлэн ажиллаж иржээ. Энэ зүүн зоргол нөхөрлийн хамт олон Дэлгэр хаан сант уулын тахилгыг хамтран зохион байгуулж уул хангаагаа баясгаж ураг төрлөө цэнгүүлсэн юм. Хөвсгөл аймаг Tosontsengel сум баруун асхтын хүрээ Tosontsengel сумын 3 дугаар багийн нутаг Дэлгэр хаан уулын өвөрт сумын төвөөс урагш 14 км орчим газарт энэ хүрээ байжээ. Төврийн өмнөд талд нь Майнтын хөндөй, зүүн талд нь Баарангийн даваа, баруун талд нь Домбуугийн дүрлж, хойд талд нь Дэлгэр хаан уул байна. 1814 онд Ахаа Бэсийн хошууны засаг ноён Жигмэд Цэвдэн ноёны үед цогчин хурлыг үүсгэснээр энэ хурлын суурь тавигджээ. Одоогийн байдлаар 2-3 сүм дугны тойр, сувраг, хүрдний орон бололтой 2 нийт 5-6 байгууламжийн суурь газрыг хөрснөө тод мэдрэгдэнэ. 1937 оны үед хаагдах үедээ 20 орчим лам үлдсэн байсан бөгөөд 1937 оны хавар сүүлчийн хурлаа хураад мөн оны 5 дугаар сард хүрээ бүр мөсөн хаагдаж 3 дуган эзгүй байж байгаад 1940 оны үед нураагджээ. Энэ орчны газрыг хүмүүс баруун асхад, их асхад гэж 2 янзаар нэрлэж байдаг учраас Монголын хүрээ хийдийн түүхэнд энэ хүрээ мөн баруун асхтын хүрээ, их асхтын хүрээ хэмээх нэрүүдээр тэмдэглэн үлдсэн байдаг ажээ. За тэгэхээр энэ сайхан өдөр үзэгч та бүхнийгээ Tosontsengel сумын гандан дамжаалан хийдийн хамблам наран баяртай уулзуулж байна. Тэгээд энэ сайхан зуны дэлгэр цагт уул усаа баясхан өнөөдөр бас энэ Дэлгэр хаан уулынхаа их хаваанд гарч иржээ. Ингээд өнөөдөр ямар хайртай тахив. За баярлалаа. За өнөөдөр зуныхын сарын шинэ 10-ны бэлэг цай өдөр Дэлгэр хаан уулын их тахилгыг хураад орж иж байна. За одоо ийшээ сантын овонд уншлах намаа уншнаа. За үүд эрт дээр үес манай өвгдээс ууд усаа баясхан одоо аргадаж тахилга намайг уншдаг байсан. За тэгээд одоо хайрхан тахин одоо учир шалтгаан гэх юм бол одоо цагаан зүгийн олон тус савдгууд ил өрн дуудаж уншлах намын залж тэр бүгдийг баясгахын нэр юм л да. Тэгснээр одоо энэ нутгилж байгаа нутаг оронд байгаа бид бүхэн одоо өөрийнхөө санаатууд санаагаагаар одоо энэ ууд усаа одоо үдийн одоо мод хууг нь авах те булаг шандын мохлох айрон бос энэ биз гэхэд ингэдөө шивтэд
тэрийг ингээд аргаад дахиж хоош хойштой ингээд үүдээ энэ одоо мал хуус үргийг одоо сайхан бэлчээр хонгааг байл эвлэлдэг байхын тулд ууд усаа ингэж дахин шүтэж байна л да. За өнөөдөр бол ингээд Дэлгэр хаан уулыг дахиад ингээд 10 гаруй жил болж байна. За манай тосонгоос гандан дамжаалын хийдэн лам нар бол жилд ингээд ирж нутаг усаа байнга дахиж баясгаж байгаа. За өнөөдөр тэр зан уулаа сайхан болж байна. За ер нь сүүлийн үед овоо наадам дахиад баяр наадам хийдэг болж тий. За хийж болно. Гол нь хүмүүс сайхан цэвэрхэн ёс жумтал байвал их зүгээр юм шиг. Одоо ууд усаа баясгасан дараад нь дийдгөө хог шороогоо хаяал тий. Инхгүй ор ерөнхийдөө багадрыг бас ард түмний тухайн нутгийн олон олыг баясгах нь бас тэр тусаадагтаас баясгаж байгаас нэг хэлбэр болох хаал та. Тэгэхээр энд бас асхтын хүрээ гэдэг том алдартай одоо хүрээ хийд байсан. Энэ тухай одоо бусад хүрөөнүүдээс ямар онцлогтой хийд байсан юм болоо? Энэ тухайс түүхэнд юу гэж үзсэн мэт юм бол? За манай одоо Tosontsengel суманд одоо төвүүд баян голын хүрээ гэж байгаа. За сүүлд одоо за одоо сүүгээс одоо маруастай хүрээ гэж нээгдсэн гэдэг. Энэ л 1838 оноос ирэнгүүтээ үүсэлтэй гэж ярьдаг. За ирэнгүүтээ хуучин бол доод төрний доор байж сүүлд энэ асхтынхаа уулахын ингэртэл шилж ирсэн юм билээ. За тэгээд энд ирэнгүүтээ одоо нутгийн сахиус таагч ажил буюу хармар сахиусыг бол одоо тэр үеийн гэж ярьж байгаа цайны хэмжээтэй одоо зурмлаар зурж залж исэн гэсэн түүх бол байдаг. За олон сайхан эрдэмтэй олон лам нар бол байсан. Тэгээ энэ хилэмгэлтийн одоо хар шураг бол дайрж өнгөрсөн. Тэгээ тэрнээс ирэнгүүтээ одоо суурин л үлдсэн. Төр малгаслын ирэнгүүтээ үлдсэн байна да. Сүмийн гандан дамжаалан хэд бол өстой аймагта томоохон сүм хийдүүдээ нэг тооцогдгоо. Тэгээд сүүлийн үед одоо сум орон нутгийнхаа сайн сайхны төлөө сүтэн олондоо зориулж хийдэж байгаа ямар ажлууд байх юм? За манай өөрөө дахин сэргээгээд одоо 20 хэдэн жил болж байна. За манай гандан дамжаалан хэд бол одоо ингээд 6-7 ламтай ерөнхийдөө өдөр тутам сар болны одоо 10 өдөр тогтмол хурал ном хурдаг. За тэгээд ерөнхийдөө зуны дэлгэр цагаар уул ус аваа тахих гээд ерөнхийдөө зан уул хийх ерөнхийдөө хурлын үйлдэл ерөнхийдөө голчлон хийж байна да зан уулыг. Тэгэхээр аваа хангаагаа хүмүүс маань одоо уран планы цагт их дахиж шүтэж баярлуулдаг. Тэдгээр хүмүүстэй бас одоо энэ ёс заншил талаасаа юу н анхааруулж хэлмээр байна. За ерөнхийдөө ёс заншил гэхээс өмнө ерөнхийдөө хамгийн гол нь байгаль хэтаал зөв харьцах юм уу да. За үүдээ уул ус урмол нөгөө энэ бүгд нь одоо бид бүгдийн тэр тус авдаг гэдгийг одоо аргадахын одоо шалтгаан болж өгч байна л да. Хэрвээ бид бүхэн одоо байгаль хэтаа зөв зөвхөстэй хандаад одоо урмол уул усаа ингээд зөв зөвхөстэй байж чадах юм бол одоо энэ хангаал ус маань өөрөө тэр тус авдаг гэдэг зүйл маань одоо бид бүгдийн одоо энд харагдахгүй байгаа ч гэсэн одоо уул усыг ингээд огтлоход одоо тэр лус гэдэг амьтны тэр үдийн дүр байдал болохоор ингээд усан галуу тэгээ цусан галуу аюу тийм том нүд болд юм байна л да. Тэр нүдээр л ингээд эргэж одоо тэр ган зудгай барцад цаад гэдэг юм одоо хүн төрөлтөн бидэнд ирж байгаа. Тэрийг л одоо бид бүхэн одоо дор борноо бодож ганцхан энд хүн гэдэг амьтан амьдрдаггүй шүү. 6 зүйлийн амьтан бол байдаг те. Бидэнд харагдахгүй боловч их болсон амьтан байдаг. Бид бүхэн одоо тийм учраас ингээд энэ лус авдаг гэдэг юм одоо жоохон зөв бохстай харьцах юм одоо уул устайгаа гэдэг ингээд анхаарна. За ингээд овоо тахихын үед бол за өглөө нь бол ингээд сонгон сармастай хоолунд иддэг. За ерөнхийдөө зөв сайхан цэвэрхэн хувцсанаар өмсдөг. Тэрнээс тэгээд ингээд утаа унаар янз бүрийн самих хуу тий одоо байж ин тиймэрхүү хийхгүй бие засахгүй нус цэрэ хаяхгүй тий. За ерөнхийдөө үлзий тэмбэрэл бус үг хэлэхгүй. За тэгээд ерөнхийдөө хангаал ус тэр үед тэгээд уншлаг намын ураад залцсан үед тэр лус авдаг ирсэн бөгөөд нь за өөрийнхөө бод санаж байгаа. За юу гэдэг нь тий одоо 100 га зодгоо тий одоо гарчиггүй урмолногоо саа ургах за хүм малын өвчнгөө тий урдуудан санд дэлгүүр явах утга сайхан бод залбирсах юм ба. Тэр манайхан бол одоо юу гэдэг лам нар нь л одоо уул ус аваага тахидаг өөртөө хамаагүй юм шиг. Гэхдээ бид нэр зүгээр тэр лус авдгийн урд залж ирээл тэр уншлаг намын уншиж байгаа ш та бүгдийн л тэр одоо тэр бодол сүжиг тэр нь л одоо гол нь тэр одоо хангаал усыг баясгах юм бас нэг гол хүчин зүйл болж өгч байна да. За тэгэхээр өнөөдөр бас турж ирсэн нутаг усаа дахин шүтэж явнаа. Тэгээд энэ сайхан уул ус хангахын тухай юу ярмаар вэ? Би энд одоо турж өссөн. Миний өвөг эцэг болон аав ээжүүд энд нутгалж аж төрөө амьдар сууж байсан. За тэгээд энэ асхтын хүрээгээд том хийдийн бас нэг ихэнх том ламнуудаа манай самбууд өвчнгээд
манай өвөг эцэг байсан. Тэр хүний залгамж халаа болж би одоо 2004 оноос хойш энэ Tosontsengel сумынхаа гандан дамжаалын хэд шавилж ороод эдийг хүртэл одоо ингээд гандандаа сууж байна. За тэрнээс хойш 2005 оноос 6 оноос хойш одоо энэ дэлгэр хаан уулынхаа тахилах наадамд оролцоод одоо эдийг хүртэл ингээд явж байна да. Нутгийнхын зонгоолныг баярлуулад хангаад тус тэнгэрээ савдгаа баярлуулад ингээд эдийг хүртэл явж байна да. Тэгэхээр уул усын аргад нь дахиж уншихад одоо энэ их тахилгын үеэр бас ямар номыг бас голчлон уншдаг юм болоо. Тэгээд мөн сүсгтэн олны зүгээсээ ч бас энэ өдрөө юуг анхаармаар байдгийн болоо. За сүсгтэн олны зүгээс бол ер нь л сайхан хангаа дэлхийдээ эдээ будаа цайс өөнийхөө дээжийг эвлэгдүүлэх сайхан өргөөд уул ус овондоо. За тэгээд ер нь бол энэ лус савдаг хангаа дэлхийг одоо энэ овоо тахилахын судар бол лусын ном. Ер нь лусын номнууд уншигддаг юм да ер нь. Хангаа дэлхийгээ баярлуулж хангаад лус тэнгэрээ өрн залахын тухайд лусын номнууд уншигдана. За тэгэхээр өнөөдөр одоо бас энэ сайхан уулын аваа тахилга болж байна. Тэгээд таны хувьд одоо нутаг усныхаа тухай энэ нутгаараа хичнээн жил нутгалж байна. Энэ уул ус нутаг усныхаа онцлогийн тухай юу гэж хэлэх юмараа? За би ч одоо энэ нутагт нутглаад бас олон жил гэхдээ аймгаар ороод удцсан. Гэхдээ сүүлийн одоо 20 жил энд нутгалж байна л дээ. Гэхдээ энэ асхтын хүрээ гэдгийг бол эртээр үе шүтчихсэн. Тэгээд ийшээ зайлж буугаад энэ дэлгэр хааны өөрт байж байгаа л тэгээд 40 онд л одоо юу болсон гэсэн. Тэгэхэд би бага жоохон байсан болохоо мэдэхгүй л дээ. Намайг мэдгүй идлийн 2 сургал үзсөшөө юу ч байхгүйсэн. Одоо ингээд нутаг усаас эргээгээд ном самын уншаад ингээд өтөл олноор их сайхан болж байна л дээ. Ер нь тэгээд энэ нутаг ус их сэргэж яваа гэсэн чинь хүүхэд хойд үедээ их сайхан болж байгаа. Гэхдээ энэ хэдэн жил тасарсан болохоор бас тэгээ энэ юм одоо үргэлдээд алга болцсон юм да өөрөө. Энэ авааг сэргээгээд одоо 11-2 жил болж байна дээ. Тэгээ энээс хойш байнга дахин шүтэж нутаг уснах нь ингэж яаж явна да. Шүтэж хааж явна дөө. Уул усангаага баярлуулж нутаг аваа тагсны одоо бас үр ашиг ач холбогдлын та юу гэж боддог вэ? Энэ сайхан байлгаа явахтаа улсууд ирүүдийн сайхан тэгэл энэ мал сөргөн төмөр өсөд яваагаар энэ бол их сайхан болж байна. Нутаг ус хангаа дэлхий баясж байгаа зөөрхий. Нутгийн зон олондоо хандж хэлэхэд одоо энэ уул аваагаа сайхан дахин шүтэж ингэж нутаг усаараа тэс бүгдээрээ ном сомон санслага тавиулж ингэж өргөөлнөөр юу жилийн жил сайхан дахин шүтэж явна үү яах. Тэгээ одоо би чи бас хоёрын хооронд заагалцсан болохоор тэр яг хүрээ хийд байсан мэдэхгүй устсажсэн хоног 2 сургал энэ тарсан өөр юм байхгүй л дээ. Зуны ихэнх сарын бэлэг дэмрэлтэй энэ өдөр Хөвсгөл аймгийн Tosontsengel сумын гандан домчолын хийдийн ламнар өглөөний ургах нарнаа дэлгэр хаан уул сантуулын оройд гарч ном хурж лусын эцдийг өрн залжээ. Зорголоо нөхөрлийн санаажилсан санааг нутгийн зон олонгон талархан хүлээн авч тахилгын бисрэг наадмыг үзэн сонирхохоор ирсэн байлаа. Хотхойгийн дэйцэн хэр хоймор нутгийн баянгтай зэнхэр хөсөл түмэн сайхан зосож байна уу? Хаа холоос өндөрлсөн хангар их дэлгэр хаан уулын хаан өвөрт хар багасаар тогдож ирсэн асхтын голын хаан хөвөөд та бид энэ сайхан нар хур тэгшэрсэн өдөр хайрхан уулаа хүндэтгэн дахиж байна. Энэ гэр энэ сайхан өдөр онгон нутаг уудусаа баярлуулахаар зарим ирсэн нутгийн зон олон та бүхнийхээ энэ өдрийн хаан амгалан хатан мэндийхэн ерэн айлтхан мэндчилье. Ингээд эрхэм хүндэт наадамчин олон та бүхнийхээ өмнө Хөвсгөл аймгийн Tosontsengel сумын 3 дугаар багийн засаг дарга Баатрин дэлгэр далай. Мөн та бүхнийхээ өмнө Хөвсгөл аймгийн Tosontsengel сумын 3 дугаар багийн зоргол нөхөрлийн дарга Даштиндгийн бат гэрэл. Зоргол нөхөрлийн тэргүүлэгч гишүүн Эрдэнэбаяр Лавгсран. Хөвсгөл аймгийн Tosontsengel сумын гандан домчоолон хийдийн лавнлам наран баяр нарыг их хүндэтгэлийн хойморт өрн зарлая.
Ингээд энэхүү сайхан аргамжийг нээж үг хэлж өгнө хэмээн та бүхнийхээ өмнө 3 дугаар багийн засаг дарга Батрын дэлгэр дадаад микрофоныг шилжүүлье. За, сайн байцгаана уу. Өнөөдөр нар хурд иширсэн энэ сайхан өдөр энэ хоёр хайрхлынхаа баяр цэнгэлд хүрэлцээрсэн та бүхэнд баярын мэнд хүргье. За ингээд баярын үйл ажиллагаа нээсийг мэдгийе. Хөсгөл аймгийн tosontsengel сум тэр тусмаа бидний өсөж төрсөн 3 дугаар багийн маань хиймэрлэг сайхан залуус, хиймэрлэг сайхан малчид маань нэгдэн зоргол хэмээх сайхан нөхөрлөлийг хамтдаа байгуулсан юм а. Хамтын хүч гэдэг олонгүй дадаа байдаг. Өнөөдөр энэхүү нөхөрлийн хамт олон орон нутагтаа хамтдаа нэгдэж уудас унган байгаль дэлхийг баярлуулж байгаа энэхүү сайхан аргамж явал tosontsengel сумын дайдуудыг Хөсгөл аймагтаа бас үлгэр жишээ болох үз энэхүү сайхан аргамжийг зохион байгуулж байгаа зоргол нөхөрлийн дарга Таштын дүүийн Батгэр таныг хүндэтгэн өрье. За ингээд нийт хүрэлцээрсэн нутгийн олонхын дүүстэй өнөөдрийн баярын мэнд хүргэе. Тэгээ та бүхэнд бат зэрэг хамгийн сайн сайхан өглөө хүсье. За баярлалаа. Та бүхэн энэ өдрийн амар амгалан айлтгая. За өнөөдөр намрын тэргуун сарын шинэ 10-ны бэлэг цай өдөр. За дэлгэр хаан ууд болон самт уулын овоодны үйл ажиллагааг зонхоо явуулж буй дөрвөл хайрхан нөхөрлөлийн хамт олон болон 3 дугаар багийн нийт ард та бүхэнд төмөр амгалан айлтгая. За тэгээд ер нь одоо 10 жил энэ одоо нутаг улсыг зан уулыг амттай сайхан хийж байна. Тэр шүтээ манай одоо tosontsengel сумын тэр 3 дугаараагийн одоо өндөө өвөлтөө зундаа сайхан дэлгэр сайхан тус шүүж хавцааж байна. За тэгээ та бүгдийн энэ өдрийн наадмын сайхан баярыг хүргэе. Сайхан баяр цагаараа. Өсөж төрсөн нутаг тандаа хайртай болохоор өөр хослох нутаг үгүйхтэн би мэдэрдэг. Их болсон таныг сэтгэлдээ тэн өглөхдөө игнэт уяатаа бодлоо батглан хэлдэг би. Хоньны хөвлгийн шиг зөөлхөн хөрсөн дээр чинь хөдөрсөн цагаасан тоглож ирсэн юм би. Хонгор хийн сүн шиг худгийн шимтэй усантан хөвөн дөрөн хургаа усалж явсан юм би. Бурхан гизэн задтал хороо дөрмөчгээд багнахын шилбүрэн барайд хургаан харуулж явахдаа унган салаусаа бүтгэн сэтгээрэл бүүлж уулситэн тэрүүн дээр чулуугаар тоглон суухдаа үлгэрийн мэт гинэн бодолдоо хөтлөгдөн үүрэглэж байсан удаа цөөн гүйсэн санагдана. Гигэн өглөөг тунхаглах халтан нарны цацраг үерийн ус шиг бодлыг минь сэргээд ийм гинэн мөрөөдлөө амьдралд биелэх бүрийг их нутаг таныг би шүтэн биширдэг юм а. Ингээд энэ сайхан нар хөтөлсөн наадмын хоймор төв асартаа хүндэтгэхийн судалсан азад уурлуудаа бүгдээрээ халуун алга таштаар уутнасалж удаан жаргахын өрөөлийг өргөнөшүүлье. Өнөөдөр tosontsengel сумын 3 дугаар багийн зоргол нөхөрлөлийн хамт олон уудас унган нутгабад баярлуулж чадлаа. Хангаад их юм бидний хүслийг хүлээн авлаа. Хур бороогоо хайрлаа. Бүгдээрээ хамтдаа уудас хангаад хийдэ залбирч хамтдаа хүрээлцгаая. Заяа буйн мөнхөд төсөрөх болтугай. Хүрээ! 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 Баярлалаа ингээд өсөж төрсөн нутгийн зан болон та бүхний минь үйлс яа мөнхөд уудлан дивжих болтугай гэж ерөөё. Та бүхэндээ баярлалаа. Аялал хөшгийн хадгаан дэлгэж ариун буйны дугаан үргээ хосхорын чавцсан шингээж хоёртой та бүхнийхээ жаргалыг дуулно хэмээн та бүхнийхээ өмнө Хөсгөл аймгийн tosontsengel сумын 3 дугаар багийн малчин их дүрийн хүү tosontsengel сумын 11 дугаар ангийн сурагч мөнх төвшин дүүгээ хүндэтгэн өрье. Нархуу тэгшэрсэн наадмын энэ сайхан өдөр уяач дүмний маань өлсөн хөл болгон шандастай байх болтугай гэд айдуулын мэндчгийг өргөн дэвшүүлж байгааг хүлээн авна. Наадмын хөвчөд хотод олноо чингүсэн нарандор цахилсан тэнгэрээс агуулж хүлэгмэн уяач уяачны голд домош гэрцэн буян
Ортиндо тайтрууди ойнгон болсон хөдөгийг минь уусан. Юурахет наадамда тарган жада өргөөсөн. Улам бар хөдөгийг минь эснэн өгшөөж өрсөлнэ. Дэдгэр хүнди дэрисэхийг өндөлж эцэг бүхийг тосн тэнгэрээс густаач нагдэг мэн. Оцгацыг унагсан нарны судар тавьдуудыг тарны нуусан хөдөгийг минь уусан. Турахет наадамда гарган жада өргөөсөн. Хөдөг минь эснэн өгшөөж өрсөлнэ. Дэлгэр хаан бол самт хайрхны тахилга наадмын үеэр их насны мордын уралдаан болж их уул аршаанд тосон цэнгэл төмөр булаг түн гисэн 5 сумын уяачид хурдан хүлэг мордой сойсноос за ингээд Төвсгөл аймгийн тосон цэнгэл сумын 3 дугаар дахин байгуулж байгаа доргоолын нөхөлийн дахин байгуулж байгаа Дэлгэр хаан самт хайрхны тахилга наадмын уралдааны их насны морд ирэхэд бэлэн болсон байна. Орж идөө. Дэсний толгой ганхноо үрсэн янцгаа хөдөгийг минь тэгж самсаа бүрэлнөө найман зөвхөс дэвэсэ Монголын автандаас наран сүгийн хөдөгүүд мөрөдийн шанцын нэрдөө наран сүгийн хөдөгүүд Тосон цэнгэл сумын 4-р багийн уяач Батцайгийн хар төрүүлж, Тосон цэнгэл сумын 3-р багийн уяач Оюунбаатрын сартай хүрэн ам үзүүлж, Тосон цэнгэл сумын 3-р багийн уяач Болдбаатрын хэр 3-т, Тосон цэнгэл сумын 2-р багийн уяач Далаагийн хаалтар 4-т, Тосон цэнгэл сумын 5-р багийн уяач Жамин мэдгийн саарл айргийн 5-р таллаа. Нотодосгэр дэлгэр хаан гайхан сантаархны яатэрхэн нэрнат их насны мордын уралдаанд аригдж чсэн гүрүүдийнх алдартай малтаршуулнууд хөсөөнөдөсөн нэгний дөрөвдөрөгийн Батцайгийн хар хөсөөнөдөсөн нэгний ордорогийн яш түннэрийн Оюунбаатрын сартай хүрэн хөсөөнөдөсөн нэгний ордорогийн яш сарангийн надад хөсөөнөдөсөн нэгний хоёрдорогийн яш алагийнхэр хөсөөнөдөсөн нэгний хоёрдорогийн яш Жамин сарв Төвсгөл аймгийн Тосон цэнгэл сумын Дэлгэр хаан самт хайрхан уулын тахилга наадам их насны мордын уралдаанд таны эрдэм сүргээс шилж барьсан эрдэм ухаанаа шингээж уйсан хар зүсмийн шандас хурдан хүлэгтэн түрүү магнаад хурдалсан тул алтан медаль өргөмжлөл мөнгөн шагналаар шагнаж өрөмшүүллээ. Таны уйсан болгонжороо уралдсан болгон хурдан байж уйсан хүлгийтэн хиймэр удам дамжин дуурсагдах болдгоо
Зохион байгуулагч Зоргол айн нөхөрлөл. Баяр хүргэе наадамчин болоо. Зөндийн сарын бэлэгдэмэртэй энэ л сайхан өдөр ах トゥ айл хотлороо цуглан нутгийн уул ус баясган ийхүү шилдэг шандас түлгүүдтэй нөхөрлийн хамт олон шагналыг нь гардал өгч байна. Та бүхний Хүсгэл аймгийн Tosontsengel сумын 3 дугаар багийн нутгийн зон олон Дэлгэр хаан их хайрхан уул сан туул үн мөнхөд явж явах болтугай. Баяр хүргэе. Баярлаа. Энэ овооны наадам асхтын юуны Дэлгэр хааны овооны наадам маш сайхан өргөн дэлгэр ард түмнэрээ сайхан баярлж байна. Таны уйсан үлэг бас шандастай 2 төрөө авлаа шүү дээ. Тэг өчигдөр би Бухайрхны их таглагд шармор маань амаа үзүүлээд үрээ маань амар давхиж ирсэн байгаа. Өнөөдөр 2 төрөө авсан баярт. Энэ Дорнод аймгийн Баян Нөмөн сумын Мандах гэдэг манай хуурай ахын унгаа одоо би дааган цагаас нь эхэлж аваад тэрнээс хойш ер нь найраг төр алдахгүй л оруулж байна те. Баярлалаа. Тонгодохгүй улсын их баяр наадам болно. Мөн амжилттай оролдоорой. За тэгээ сайн бүхэн баярлцгаагаараа л гэжлээ. За сайн байна уу? Та өөрийгөө танилцуулаач. За манай би Tosontsengel сумын 5 дугаарыг уяач юм мэддэг гэж. За таны үлэг хэдэд хурдлаа? 5 давхсаа. Сант Дэлгэр хааныхаа аваа тахилганда ирж урдаа 5 давхад баяртай байна. Барны хот мөчлөө. Мөр Сүхбаатар аймгийн Наран сумын уяач. Наран сумын Цэндинбаатар гэдэг нь гадуу. Тонгодохгүй улсын их баяр наадам болно. Бас хурдмаараа сайх баха. Сайл. Тий, сом сарлгууд нь тий. Сайхан боллоо ерөөсөө. Архим байхгүй сайхан боллоо. За сайхан баярлалаа. За баярлалаа. It's
Хөвсгөл аймгийн Тосонценгэл сумын Дэлгэр хаан уулын өвөрт байдаг хасхтын хүрээний овоог 3 дугаар багийн малчин Ганжуурын Бадарч 1996 онд сэргээн босгож байсан түүхтэй юм. Аавынхан сэргээн босгосон овооны их тахилгад үр хүүхдүүд нь газраас зорио ирсэн байлаа. За өнөөдөр Дэлгэр хаан уулсынхаа овоог дахиж сайхан баярлаж байна нууцуд байна. Энэ уулыг 1996 онд манай аав энэ овоог сэргээж анх удаа сэргээж одоо тахисан юм. 96 онд дахиад 20-од мөр уралдаж шаргамар төрүүл чаргамар тавуулж исэн лав. Манай хөргөний шаргамар тавуулж талуу усны баяр сайхны шаргамар төрүүлж исэн. Сайн мэдж байна. Тинээсээс одоо жилд дараалан тахиж байна. Олон сайхан бөхчүүд барилтанд мөр уралддаг юм сайхан нутаг хангаа юм аа. Нэрийн ахваа ингээд овоо ангаага тахиж уул усаа баярлуулж явна гэдэг бол одоо бие дөхний ард түмний бас сайхан үүрэг юм. Овоо ангаага тахиж уул усаа баярлуулсаар хур бороо орж мөн одоо хур бороо орсных хэмжээ бидний одоо мал аху тарганд тавтаг орох юм мал ахмаа тарган байна гэдэг бас ард түмэн бие дөхний бас амьдрал эдий чинээгээр одоо сайн байхын бэлэгдэл юм даа гэж бодох юм да. Овоог ингээд дахиж байгаа нутгийн хүмүүстэй андж өгч хэлэх үү? За нутгийнхаа зон олондоо бүгдэнд нь баярлалаа гэж хэлье. Одоо сайхан настай улсууд, залуучууд одоо сайхан болж сайхан ч одоо овоогийнхаа тахилгад оролцож байна. Маш их баярлалаа гэж хэлье. За сайхан зусч байна уу та? Сайхан зусч байна уу? Тарган сайхан зусч байна уу? Сайхан зусч байна. Өнөөдөр сайхан нутгийн овоо тахилга болж байна. Тийм. Нутгийнхаа овоо тахилганд ирээд сайхан байна уу? Уулс ман сайхан хурдтундас ороосоо гэж бодогдож байна улсаал баяа хангахаа хишиг буйныг л хүртэл амьдрцгаад юм чинь сайхан байна уу? Сайхан засараа та. За та бүгд ажлын өндөр амжилт хүсье. За баярлалаа. За. Анх эхэлсэн цагаас нь л хойш одоо өнөөдрийг хүртэл одоо ер нь нэр ус гар үе оролцож одоо дахин хэлцэж хөдөлж явдаг хүн. Тэгээ одоо яг өнөөдөр энд мормал сайхан цуглаж ард түмэн сайхан цуглаж нэжгэр сайхан баяр болохоор шинжтэй ингээд өнөөдөр маань баярын шинж нээгдсэн байна. Тэгээд энэ бол түмэн ардтаа одоо нутаг усаа дээдлэн хүндэлж явдаг энэ сайхан сэтгэлтэй байдаг юм байна гэдэгт одоо баярлж байна. За тэгэхээр бас танаа малчин иргэд бас бүгдээр нөхөрлөл байгуулсан байгаа. Өнөөдөр нөхөрлийн хамт олон бас энэхүү уул хангаагаа баярлуулж байна шүү дээ. Тийм ээ манай нөхөрлөл жил одоо байгуулагдаж тамга тэмдэглээ аваад тэгээ одоо энэ орон нутгаа ер нь хаан уулс авдгийг зүтэн дахиж төмөөрөө нэг заяг жишг гаргаж юу яа гэсэн одоо нөхөрлийнхээ хамтлагаар одоо ингээд энэ жил бүгдээрээ нөхөрлийн айл болгон нийлж одоо өнөөдөр ингээд бүх барилтахаар одоо овоо тахилгаа ингээд дахиад явж байна да. Одоо баяр наадмын маань өстө түндээ явж одоо нар минь
어떤 사람은 많이 사다는 내리지 우리가 같이. За ингээд хамгийн ахмад настай энэ сайхан буурлаас манай тосон зөнгөл сумын хамтан дамжуулан хийдийн ламнар хүндэтгэхийг хүлээнэ. Ламнартаа сүргийн манлайлсан халзан цагаан хоныг өнгөн шингэлийн хамт гардуулж байгаа юм байна. Бүгд баяр хүргье. Өдөрсөйсэн эрхэм хүнтэй хуургуйта бүхний үйлс бүхэн ариун өөдрөг байхын өрөөлөргөн дэвшүүлье. За дурсамж Зоргол айн нөхрөлийн хамт олонд Асхтын Дэлгэр хаан улсын овог гэхэн уул ус хангалтлыгээ баясгаж нутгийн хаан зон олноо баярлуулсан та бүхэндээ ажлын өндөр амжилт аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэнгэрүүлж ах トゥ гэр бүлийнхээ өмнөөс дурсамж чадгалууллаа. Ариун дагшин байгууллагыг хамгаалах ариун үйлсэд нь улам их амжилт хүсье. Бадарчин гантал угуулan ах トゥ нараас гэсэн энэ хүндтэй дурсамжийг Батгэрэл танд гардуулж байна. Хүлээж авна. Саман талархлыг гардуулъя. Зоргол айн нөхрөлийн дарга Даштиндийн Батгэрэл танаа өсөж төрсөн нутаг ус уул хангаагаа дээдлэн шүтэж аавын сэргээсэн Дэлгэр хаан уулын овоог нутгийн төмөнтэйгээ дахин дээдэж буйд талархаж байгааг илэрхийлье. Та бүхний хамтын ажиллагаа үйлс бүхэн өөдрөг байх болтугай. Төрсөн нутгийн уул ус үн мөнхөд ивэж явгүй. Өсөж төрсөн нутагтандаа хайртай болохоор өөр хослог нутаг үгийнхэн би мэдэрдэг. Их болсон нутгаа сэтгэлдээ тэн шүтэж эрдэн мэд нутгаа дандаа бишрэн хайрлаж яваарай. Ганжуурын Бадарчин үр хүүхэд ачтын нараас Хүсгэл аймгийн тосон цэнгэл сум Асхтын гол 2017 оны 6 сарын 4-сөн хүндэт талархлыг охин ганц цэцгэн гардуулж байгааг хүлээнэ. За ингээд бас өнөөдөр Зоргол айн нөхрөлийн хамт олон бол бас хамтж, хоршиж, хөдөлмөрлөж, нэгдэж чадвал ийм сайхан наадмыг хийж чаддаг юм а гэдгийг бидэнд бас үнэхээр харуулж чадлаа. Энэхүү арга хэмжээ бол би тосон цэнгэл сумандаа төдийгүй Хүсгэл аймагтаа бас үлгэр жишээ сайхан арга хэмжээ болж байна гэж та бүхэндээ бас талархал дэвшүүлье. Уул хангаа дэлхийг аргадын шүтэн дээдлж буюу нутгийн зон олонны хайр хүндэтгэл тосон цэнгэл сумын гандан дамжуулан хийдийн лам нарын хурсан номын уншилгад хангаа дэлхий баясч хур бороо шиврэн орж наадамчин түмэн талархан газар дэлхийдээ дээдлэн залбирч байлаа. Тэ хүүхдүүд маань тэгээд одоо 25 айл нийлжээж одоо энэ сайхан баяр наадмын зохион байгуулсан юм байна. Сайхан зохион байгуулсан байна. Тэгээд ер нь манай хүүхдүүд л голдуул байна дэ бүгдээрээ ер нь. Их гоё боллоо, сайхан боллоо, баяртай байна. Баярлалаа, их баярлалаа, сайхан байна уу? 20 гаруй жилийн тэртээ одоо Бадарч гэдэг хүн маань энэ овоогоос дахин сэргээж байсан. Тийм ээ. Яста 20 гаруй жилийн өмнө Бадарч гэдэг хүн охиноо дагуулад тэргэн дээр модачаад овооны модачаад энэ овоог сэргээж байсан. Тэгээд хөөрхий тэгээд бурхан болсон юм да. Одоо байвал байх л яста насны хүн байсан. Насны хүн байганда. Нутгийн зон олондоо андаж үйлэх үү? Нутгийн зон олондоо одоо яг л энэ сайхан юугаа цааш нь одоо өргөжүүлж одоо сайхан улам сайхан болгосоо энэ одоо энэ сант Дэлгэр хаан одоо энэ Бадарчин энэ яасан энэ сайхан овоо хангаагаа улам сайхан өөдөн татаж тийм болосоо гэж зон олондоо багшил хүүхдэд захиа. Баяр наадмын минь дүргье. За баяр наадмын дүргье. Сайхан зусч байна уу? Сайхан зусч байна. Та сайхан зусч байна уу? Энэ наадмын өнгийг та юу гэж онцолж байна? Өнөөдөр сайхан наадж байна уу? Өнөөдөр нутаг ус маань сайхан баяр цэнгэл хийж бороо хур орж сайхан хангаа дэлхий маань баярлж байна. Ард түмэн маань ч баяртай сайхан наадам гоё болж байна. Нутгийн олонд тандаж юу шилэх үү? Нутгийн олонд энэ голын ард түмэнтэй баярлсан цэнгэлснээс устнаас л удаан жаргаж мажил үстэй сайн агараа гэж хэлье. Өөдөө цангаа дэлхий бас баярлаж явах шиг байна. Хур бураага хайрлна гэдэг бол бас тэгж тэг янз юм байна. Бороо орж яан, нар гарч яан, тон сайхан боллоо штэ нэдэг. Баярлалаа сайхан наа. Тэгж манай энэ Дэлгэр хаан хайрхан юу хоёрын хайрхан маань өвөө хичгээ өгч сайхан баярлж байна.
Хөвсгөл аймгийн Tosontsengel сумын 3 дугаар агийн нутагт байрлах дэлгэр хаан уулын тахилгын үеэр цолгоо бүхийн барилдаан болж барилдаанд их уул аршаанд түнэл мөрөн Tosontsengel сумын харьяат 32 залуу бүх уран мөхийг уралдуулан барилдсанаас Tosontsengel сумын уугуул гэрэл дод төрүүлж их уул сумын уугуул Эрдэнэ баяр үзүүрлсэн юм. Just all компаниях залуу нийт төрчин гэрэлтэд цоргол нөхөрлөг амтлын захын дагуулж байгаа. Эсрэг наадам төвийг хөсгөлэнгийн их сумын харьяат залуу Эрдэнэ баяр үзүүллээ. За шагналдах Мятангагийн Баатар даваа Батмагмарын тавг тэмдэрлэнээр төв усрын өмнөөрья. Наадамчдаа хэрхэн мөндөд Tosontsengel чүдээ өргөмжлийг танилцуулъя. Хүндэт хүүх гэрэл додтанд Хөвсгөл аймгийн Tosontsengel сумын дэлгэр хаан самт хайрхан уулын их тахилгааны хүчит бүхийн барилдаанд уран мөхийг уралдуулан зүрх ногоон дэвжээг хөтлүүлэн барилдаж наадамч мөрнө байсан төрүүлсэн бол автомедад өргөмжлөл мөнгөний шагналаар шагнаж өргөжүүлдэг. Энийг Монгол бүхийн босоо цоон хэмэр өн мөнгөд ивэж явах болтугай. Зөвхөн байгуулагч зоргол ой нөхөрлөл Tosontsengel сум асхтын гол 2003 оны 6 сарын 4 гэсэн байна. Баяр хүргэе. За хүндэт бүх Эрдэнэ танд Хөвсгөл аймгийн Tosontsengel сумын дэлгэр хаан самт хайрхан уулын тахилгааны хүчит бүхийн барилдаанд уран мөхийг уралдуулан зүлэг ногоон дэвжээг хөтлүүлэн барилдаж наадамч мөрнө байсан үзүүрлсэн тул мөнгө медаль өргөмжлөл мөнгөний шагналаар шагнаж өргөжүүлдэг. Энийг Монгол бүхийн босоо цоон хэмэр өн мөнхөд ивэж явах тугай зөвхөн байгуулагч зоргол айн нөхөрлөл гэжээ. Баяр хүргэе. Зайх хүчит бүхийн барилдаанд уран мөхийг уралдуулан барилдаж үзүүрлсэн хоёр хүчтэн шагналыг нь зоргол айн нөхөрлөлийн гишүүд гардуулан өгч баяр хүргэж байна. Tosontsengel сумын 7 дугаар гэрэл дод төв байна. Өнөөдөр наадам болдог. Наадам зохион байгуулалт цаатай сайхан наадам боллоо. Та бүхэнд баярлалаа. Тунгадахгүй их баяр наадам болно. Зөвхөн цаг байдлаас олгоога. За баярлалаа. Танд амжилт хүсье. За баярлалаа. Хөвсгөл аймгийн их сумаар Чимэт Эрдэнээр нь өнөөдөр наадам бороотой ортой их сайхан болж өндөрлөө. Үндэсний бүр хичээс хичээлсэн бэ? Үндэсний бөхөр хичээлээд одоо 4 дахь хичээлдээ орж байна. Тухайг баяр наадам болон за түр. Содголноо. За амжилт хүсье. За баярлалаа. За наадам амжилттай зохион байгууллаа. Баяр хүргэе. За баярлалаа. Өнөөдөр одоо дэлгэр хаан сант уулын маань тахилга одоо амжилттай сайхан өндөрлөө. Өнөөдөр анх бол дэлгэр хаан уулыг бол 1830-аас 40-д оны үед одоо анх тахиж исэн гэсэн одоо аман түүх байдаг. За одоо сүүлд одоо 2006 оноос сэргээж тахиж ирсэн. За нэг хэсгээс одоо тахихгүй одоо нэгээс завсарлсан. За өнөөдөр ингээд сайхан сэргээгээд буцаагаа сайхан өнөөдөр ингээд тахиж байна. Ингээд сант уултаа хамт сайхан тахиж байна. Өнөөдөр хурд мөрний уралдаан, бүх юм барилдаан болж амжилттай сайхан өндөрлөө. Өнөөдөр бас хангаа дэлхий бас сонсож хураа хайрлаа. Сайхан одоо энэ дэндээс олон сайхан бөхчүүд ирж барилдлаа. Ингээд баяртай байна. За. Танай баг хэдэн нөхөрлөлтэй вэ? Өнөөдрөөс нөхөрлийн хэмжээ зохион байгуул. За тийм ээ. Манай одоо ой нөхөрлөл ер нь байгаль хамгаалах чиглэлээр ер нь одоо манай иргэдүүд одоо их төвхтэй оролцож ер нь бол одоо 2 нөхөрлөлтэй болсон байгаа. За үүний одоо нэг нөхөрлөл нь одоо зоргол нөхөрлөл маань одоо өнөөдрийн одоо үйл ажиллагааг одоо анх санаачилж амжилттай сайн зохион байгуулсан. За ингээд одоо нөхөрлөлийнхөө одоо цаашдынх нь үйл ажиллагаанд амжилт хүсэж байгаль дэлхийг олон сайхан хайрлаж хойч үедээ одоо өвлүүлж үлдээгээрэй гэж захимаар байна. Гэт та бүхэнд баярлалаа. За манай нөхөрч одоо 23 4 өрхтөө. Тэгээ гишүүн гэвэл 24 айлаас 1-ээс 2-2-аас 2-3 хүн байж байгаа. Тэгэхээр ер нь 50-60 гишүүнтэй тийм нөхөрлөл байгаа. Өнөөдрийн аргамжи бол маш сайхан боллоо шүү дээ. Тэг өнөөдрийн аргамжи сайхан боллоо. Энэ зоргол энэ нэр их учиртай нэр байгаамаа. Ер нь зоргол гэдэг чинь ер нь уул усыг ан амьтныг хамгаалах гэсэн хамгийн гол нь тийм сэтгэлтэй бид нар энийг нэрийг өгсөн. Одоо энэ том ууланд буун дуу гаргахгүй гэж явж байгаа. Тийм бүгдээрээ нийлээд ерөөсө харж хамгаалаад
Тэгээд одоо энэ авчуугийн бөхөө модны аршаан дээр нэг амралтын газар бас баригдаж байгаа. Нодлон 2 байсан. Энэ жил одоо 4 болж байгаа. Тиймэрхүү тал тэгжлээ. Цааш доош олон ажлыг төлөвлөсөн ба. Одоо ажил зөндөө шүү дээ одоо тэгээд өстой. Тий. Ажил төлөвлөсөн ажил зөндөө байгаа. Тэгээд манай нөхрөл чинь нэг жил нэг айл малж болсон. Тий нэг ерөөсөө гэр байхгүй, өрх байхгүй, мал байхгүй тийм айлаас 20 хэдэн мал хургашигтгаа 20 хэдэн малаар малж болсон байгаад. Тийм. Хүрлийн хамт олон таанд ч үг. Хүрлийн хамт олонд одоо улам сайхан хамтарч ажлын бүгдээрээ энэ хийхин төлөө бүтээхин төлөө уул усны төлөө явъя гэж хэлээ да. За байгаль хамгаалах үйлсэд иргэдийг татан оролцуулах зорилгоор 2015 оноос бид нар сургууль сурталчилгааны ажил зохион байгуулсан юм а. Тэгээ 2016-17 онуудад Tosontsengel сумын Тэл багт Асхад хайрхан зоргол гэж 2 нөхөрлөл байгуулагдсны нэг нь энэ зоргол хайрхан нөхөрлөл үйл ажиллагаагаа явуулж байгаа юм а. Зоргол ер нь байгаль хамгаалгын уламжлалт зан үйлийг иргэдэд сурталчлах овоо тахилгаа, уул усаа дээдлэх энэ ёс заншил үйлийг иргэдэд сурталчилж овоо тахилгыг зохион байгуулж байгаа зоргол хайрхан нөхөрлөлийн гишүүдэд баярлалаа гэж хэлэх байна. Нар хүрдэгшэрсэг наадмын энэ өдөр хязгаарлан насны мордын уралдаан болж. Өвсгөл аймгийн Tosontsengel сумын 4-р багийн уяач Батцягийн халтар төрүүлж, Tosontsengel сумын 1-р багийн уяач Отхон Эрдэнэ хүрэн аман хөзөөдөж, 3-р багийн уяач Бямдоржийн Хонгор алзан 3-т, Их улс сумын уяач Батцэнгэлийн Хээр алга 4-т, Tosontsengel сумын 2-р багийн уяач Нэр мөнхийн хүрэн халдсан айргийн 5-т хурдаллаа. Өвсгөл аймгийн Tosontsengel сумын 4-р багийн уяач Батцая 2 төрөө авж байгаа юм сайхан амжилттай байна. Бүгдээрээ баяр хүргэе.
Эрхэм хүндэт уяач Батсия танд Хөсгөл аймгийн Tosontsengel сумын Дэлгэр хаан самт хайрхан уулгын тахилга наадамд хязгаал насны мөрдийн уралдаан таны Эрдэнэ цэргээс шилж барьсан Эрдэм ухаан шингээ зүйсэн сартай халтар засмын шандас хурдан хүлэгдэн түрүү мөгнөд хурдалсан тул алтан медаль өргөмжлөл мөнгөн шагналаар шагнаж байна. Таны уйсан болгонжоор уралдсан болгон хурдан байж уйсан хүлгийтэн хиймэр удам дамжин дуурсагдах болтугай зөвхөн байгуулагч зоргол ойн нөхөрлөл гэсэн байна. Шагналыг зоргол ойн нөхөрлийн дарга Дашны Дэндвийн Батгэрэл гардуул өгч баяр хүргэнэ. Мөн хязгаал насны аман хүзөөнд за ингээд нархуу төвшөрсөн наадмын сайхан хонорт 20 хязгаал насны айргийн тавд хурдалсан мордын шагналыг зоргол ойн нөхөрлийн гишүүд дарга тус багийн засаг дарга гардуул өгч баяр хүргэж байна. Зүгөө тренер мөнгө гэдэг 2 дугаар багийн Хэдэд төрдлөө? 5 төрдлөө. За энэ морныхоо удам өгшийн тухай юу? Энэ манай хатам ахын үр байгаамаа. Би авч анхны наадам. Баярлалаа. Намайг хөвслэн Tosontsengel сумын 1-р завд Мягур жоо Эрдэнэ гэдэг. Энэ үр мань энэ авар 3 ороод байгаа үр байгаамаа. Өнөөдөр амуу үзүүллээ. Баяртай. Ижлэн 3 уралдаж байгаа. Тусыг баяр наадам болно шүү дээ. Тий одоо баяртай бэлдэндээ Tosontsengel сумынхаа. За амжилт. За баярлалаа. За би Хөсгөл Tosontsengel сумын 4-р явж Батэрдны алтан гэрэлдэг юм байна. За энэ үрээ манай Батцаа гэдэг манай хөөр ахын унгаар адуу. Тэр сая төрүүлдэг хармын хүү байгаа. Тий. Тэгээ одоо энэ авар 5 дахь уралж 2 орж байна да. Тэгээд баг наадам дөндөө орлоо. 2 сумд төрүүлсэн. Лээд орсоо. Хурдан боо юм агаамаа гэх. За баяр хүргэе. За баярлалаа. Би Хөсгөл Tosontsengel сумын 3 дугаар багийн залуу яч Инх сайхны би хамтарч юм байна. Энэ морь маань хэдэд хурдалж ирв? Аргин 3-аар давхлаа. Инхлээд наадам. Битүүр агмаа анхны хуралдааны хийлээ. Хэдэн жил морь үйж байна? За би тааж мөрөд 2 жил болж байна. 2 жилдээ л үйж эхэлж байна. Манай удам өгшийн тухай. Энэ Сэлэнг ам гаралт үр байгаамаа. Тий, намар ирсэн. Одоо улсын их баяр наадам гэдэг олон наадам хүлээж байна. За тийм тэр бүгд одоо мороо сайн авахыг л бодож байна да. За баярлалаа. За баяр хүргэе. За баярлалаа. Ингээд хэлцүүлээч. За Хөсгөл аймгийн их усам уяач Батцэнгэл сумын алдарт байж Батцэнгэл гэдэг юм байна. Их улаас наадмыг зорж ирсэн үү? Тэгсэн. Өнөөдрийн наадмын онцлог. Гоё нөө наргамж төгсөн сайхан өдөр байна. Өчигдөр айргийн 4-оор урдлаа. Өчигдөр бас тэнтэлтэй нэг овооны айргийн 5-аар урдалчаад ирсэн. Сайн шанттай байгаа юм байна. Тийм ээ. Нутгийн унгаа одоо. Унгаа алга газрын тэгэл алга үрээ байгаа. Миний. Олон айрг 4 авсан 10 медальтай. За ингээд та сайхан надаараа удахгүй болох олон уралдаан наадамд амжилттай орлоорой. За баярлалаа. Ийхүү Хөсгөл аймгийн Tosontsengel сумын 3 дугаар багийн зоргол нөхрөлийн хамт олон санаачлан Дэлгэр хаан уулын тахилгыг амжилттай зохион байгууллаа. Ганц нэгээрээ биш, нэгдэн нийлж хоршваас хамтын хүч оломгүй далаа мэт ариун гэдгийг энэ үеэр харуулж чадлаа. Наадмыг амжилттай зохион байгуулсанд олон иргэд талархан тус хамт олонд амжилт хүсэж байсан юм а. Ийхүү зуны ихэнх сарын бэлэг дэмрэлтэй энэ сайн өдөр Хөсгөл аймгийн Tosontsengel сумын 3 дугаар агийн нутагт орших Дэлгэр хаан уул болон сан туулын тахилга өргөн дэлгэр нартай хуртаа өнөр сайхан боллоо.